Сайн байцгаана уу? Та бүхнийхээ амрыг ирэн мэдчилж байна. Шинжлэх ухааны гайхамшиг нэвтрүүлгээрээ өнөөдөр өнгөрсөн ба ирээдүйг толтгон сэдвээр ярилцах болно. Студид компьютерийн шинжлэх ухаанч Хас Чулуу, хөтлөгч Урна хоёр ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр шин түлээж уух болон ногоо ирээдүйг хөгжүүлэх MMS компани маань хамтран ажиллаж байна. Нэвтрүүлэг NTV, Одмондөр радио 107 83.3 гэсэн хост толгойноор та бүхэндээ хүрдэгэ. За өдрийн мэнд төргий хасаа. Өдрийн мэнд. За ирээдүйг толтно, өнгөрснийг бас толтно гэж байна. Ааха. Юу ярих гэж байгаа бол гайхаа сууж байна да. Харин би ч гайхаа сууж байна. Юу ярих гэж байна да. За шууд ингээд яриад явчих. Тэгээд би ч бас нэг өөрөө юу ярих гэж байгааг мэдэхгүй байна. Сонсогчд маань ч гэсэн ер нь юу ярих гэж байгааг мэдэхгүй байж хагаад. Тэгээд ингээд те. Сонссон илүү сонирхолтой байх баха. За эхлээд өнгө ярь. Өнгөний онол. Өнгө гэж юу юм бэ гэдэг талаар их сонирхолтой юмнуудыг ярив. За ягаан өнгийн гэрэл тусч гэн гэж бодъё л доо. За нэг ягаан өнгө тусч гэн. За ширээн дээр ч юм уу, ан дээр ч юм уу. Тэгээ нэг ягаан өнгө. За тэр ягаан өнгө болохоор үндэ ерөөсө байдгүй юм байхгүй юу? Ягаан өнгө гэж байхгүй. Байхгүй. За ягаан өнгө гэж юу байдгүй. Хорон ертөнцийн дээр байхгүй. Ягаан өнгө байхгүй. Харин ягаад тусаад байгаа юм бол энэ их сонирхолтой. Наа чи айгүй сонирхолтой асуулт. Наадхан ч одоо би хариулъя. За энэ улаан хөх өнгийн тийм холимоос ягаан өнгө бол бүрддэг. Ягаан өнгө гэж юу байдгүй. Гэхдээ улаан хөх хоёр өнгө нийлэхээрээ ягаан өнгө бүтээдэг гэсэн үг. Энэ өнгө л холимог өнгөний холимог үстэй. Одоо энэ талаар бас ярина. Одоо энэ өнгөний онол гэдэг чинь яг энэ тухай байхгүй тий. За яг хөө бидний нүд ч гэсэн юу ягаан өнгөийг харж чадахгүй. Бидний нүдэн дээр бол ягаан өнгөийг хардаг юм байхгүй. Тэгээ бид нар яаж хараад байгаа гэдэг нь сонирмог өстэй тий. За тэнгууд ингэ тийм байна. Торлогын хүчиндээ бидний нүдний мэдэрч байгаа хэсэг байгаа шүү дээ тий. Тэрэн дээр чинь торлог өрөвчин дээр хоёр төрлийн эсвэд юм байна л да, юм савхан, тийм боргоцсон юм хоёр төрлийн. Савхан нь болохоор гэрэл мэдэрнэ. Ер нь бол хар цагаан гэсэн үг. Боргоцсон нь болохоор өнгө мэдэрнэ. Гэхдээ гурван төрлийн боргоцсон эсвэдэг. Улаан, ногоон, цэнхэр гэдэг. Ийм гурван төрлийн боргоцсон эсвэг. За энэ гурван өнгөөр л бид ерөнхийдөө хорон ертөнцийг мэдэрдэг гэсэн үг. Ерөөсөө өөр өнгө харж чадахгүй гэсэн бид нар. Маш бага байна. Тэгэхэд чинь зарим сам хорхоо 12 өнгөн дээр хардаг, тулгуурлаж хардаг байхад хүн 3хан гэдэг бол одоо харьцуулбал яг баглаа. Хөөх тийм үү те? Ямар сонин те? Хэвээ хачин юм бэ? Би өстө анх удаа сонсож байна. Гэтэ сонин өнгө хардаг амьтд байдаг. Одоо жишээл бидний хардаг хит ягаан хит улаан энэ чинь хардаг бол амьтд байгаа. За энэ нэг улаан ногоон хүүхэнгийн боргоцсон тийм эрснүүд байгаа гэсэн шүү дээ. Өнгө мэдэрдэг. Ягаан өнгө болохоор хүүх болон ягаан өнгийн боргоцсон эсүүдийг өдөөгөөд. Тэгээ тэрийг нь ерөнхийдөө тарих дотроо нийлүүлж хагаад энэ хүүх ягаан хоёр зэрэг одоо өдөөгдлөө. Тийм болохоор би энд одоо ягаан өнгө мэдрүүлье гэд тарих өөрөө ягаан өнгөийг мэдэрдэг гэсэн. Хөх улаан хоёрыг өдөөхөр ягааныг харах юм уу? Тий. Тэгэхээр бол ерөөсөө бидний нүд харж байгаа зүйл биш, байгаль дээр байдаг зүйлч биш. Ерөөсөө бидний тархины бодож харуулж байгаа хуурам үзэгдэл гэсэн үг. Ягаан өнгө бол. Энэ их чирхалтай. За иймэрхүү юм байдаг байна. За тэгэхээр ягаан өнгө бол байдгүй бахан зөвөр л бидний тархил бидэрт харуулж байгаа ийм зүйл гэсэн үг шүү дээ тий. Ганцхан ягаан өнгөгүй. Тий. Өнөө эрэхтэй бол тэнд чи улаан цэнхэр хоёр тусаад байгаа юм байна шүү дээ. Тэгээ дээрэс нь бидний нүд бас улаан цэнхэр хоёрыг хараад байгаа юм байна. Тэгээ өөр юм юу ч болоог байгаад тархитанд улаан цэнхэр хоёрыг нийлүүлж хагаад ягаан өнгө болгох чигээд бидэрт ингээ харуулад байгаа гэсэн үг байхгүй. За нэг юм. За улаан давмгай бол ер нь ягаан болдог. Одоо хөхөн давмгай бол одоо үзмийн ягаан тэр ч юм уу те. Нэг ягаан чинь янз бүрийн тийм улаан тал руугаа ягаан, хөх тал руугаа ягаан байгаа шүү дээ те. Нэг үзмийн ягаан, тэгээ одоо ямар ягаан гэх юм, нийл ягаан гэх юм уу те. За иймэрхүү юм. Тийм нийл ягаан өнгө гэж байгаа. Нийл ягаан өнгө жигнэсээ байдаг. Нийл ягаан гэж purple гэлж гэнэ үү? Violet гэдэг өнгө нь. За. Violet гэдэг өнгө байгаа. За тэр болохоор нийл ягаан гэдэг өнгө байхгүй. Тэр нь бол жигнэсээ байдаг өнгө. Их сонирхолтой. За өөрөөр гэсэн долгионы урттай тийм одоо гэрлийг бол бид нар бол байдаг өнгө гэж нэрлэдэг байна гэсэн. Өөрөөр гэсэн долгионы урттай бодитоор оршин байдаг өнгийг бол бид нар монохроматик өнгө гэж нэрлэдэг. За монохроматик өнгө нийл ягаан одоо монохроматик өнгө байдаг байх нь шүү дээ тий. Тэгээ бидний нүд тэрийг одоо яаж харж ийнө вэ гэхээр нөгөө нэг өнгө чинь жигнэсээ байдаг нөхөрч очингуудаа манай хөх өнгийн боргоцоог авч нилээн сайн гжигдэн гэсэн үг. Улааныг нь арай баг гжигдэн гэсэн үг байхгүй. Тэнгүүд бидэрт ингээд тарих бас л нөгөө нийл ягаан гэж бодог үзүүлж байгаа гэсэн. Нэгс бид нар нийл ягааныг шууд харж чаддаггүй гэсэн. Улаан,
цэнхэр хоёр боргоцоогоор дамжуулж хараад тэгээ тарих чинь дахиад тэнд бүтээдэг гэсэн үг байхгүй юу? Ийм эч юм болдог. За энэ бол их хачирхалтай. За тэгэхээр тарих бол ингээд бас л байдаг зүйлэгч нь одоо бидэрт бодож харуулдаг гэсэн үг шүү дээ тий. За нийлхийхээ өнгийг одоо нийлмэл аргаар бас бүтээж болно. Одоо жишээлбэл бидний нүдэн дээр чинь улаан цэнхэр хоёрыг чинь нэг нийл ягаан өнгөчин өдөөгөөцсөн шүү дээ. Яг тэр шиг би жингнээсээ нүд рүү чинь яг нийл ягаан биш. Зөвхөн улаан цэнхэр хоёр яг тэр нийл ягаан өнгийг өдөөх хэмжээгээр нь яг нөө илүүтэй тэр хөх өнгийн давмгай улаан өнгийн бүтэхгүй хөх юм бол бидний тарих бас л нийл ягаан өнгө харна. Тэгэхээр бидний нүд юу хийж чаддгүй гэхээр энэ нийл ягаан өнгө жинхэнэ нийл ягаан өнгөө альсгүй нийлмэл нийл ягаан өнгөө буюу одоо нэг композит гэж нэрлэдэг байгаа байхгүй хоёр өнгнөөс буюу олон өнгнөөс бүтсэн ийм өнгөийг композит өнгө гэж нэрлэдэг. За цагаан өнгө бол композит өнгө. Нэгсэндээ нийлмэл гэсэн үг шүү дээ тий. За тэгэхээр нөгөөх нь дангаараа өөрийн гэсэн одоо оршихуйтай тий энэ одоо долгионы урттай ийм их чинь монохроматик гэдэг. За тэгэхээр монохроматик нийл ягаан өнгөө альсгүй энэ юу тий хуурмаг одоо нэг бүтэмэл одоо юу гэдүүлээ сая композит гэдэг байгаа шүү дээ нийлмэл үгүй юу гэдгийг бидний нүд тарих ерөөсөө ялгаж чадахгүй гэсэн үг. Ийм хачирхалтай. За тэнгууд шар номин энтер гэдэг үгнүүд бүгдээрээ яг адилхан байдаг. Шар өнгө бол өөрийн гэсэн одоо шар номин өнгөнүүд бол өөрийн гэсэн юм юутай долгионы урттай оршихуйтай гэхдээ бас нийлмэл аргаар эдгэрийг бүтээж болдог. Бүх өнгөнүүдийг бидний тарих нүд ялгаж чадахгүй. За жишээлбэл одоо улаан өнгөн дээр ногоон өнгө тусах юм шар өнгө болно. За улаан өнгөн жоохон давмгай байх юм бол олбор шар болно гэсэн үг шүү дээ. Ногоон өнгөн илүү давмгай байх юм бол ногоон шар өнгө гэдэг шүү дээ. Лайм ногоон энэ гэлээдэж шүү дээ. Ийм ногоон дуу шар тийм өнгө. За иймэрхүү. За тэнгуүтэ ногоон хөхөн хоёр нийлэх юм бол оюу номын энэ өнгөнүүд гарч ирдэг байхгүй. За тэгээд оюун номын өнгө яг нүдэн дээр чинь им физикли буюу одоо яг монохроматикаараа тусаад байна уу? Бодитоороо оршихуугаараа тусаад байна уу? Эсвэл нөө хоёр нийлмэл ногоон цэнхэр хоёр нэгээ тусаад байна уу гэдгийг бидний тарих нүд огт ялгаж чаддаггүй гэсэн энэ өнгөнүүдийг бол. За цагаан өнгө гэсэн. Цагаан өнгө гэсэн адилхан. Цагаан өнгө гэсэн гэхдээ цагаан өнгө нь өөрийн гэсэн оршихуу байхгүй. Яг нөгөө ягаан өнгө шиг. Ягаан өнгө ч оршихуу байхгүй байгаа шүү дээ. Заавал цэнхэр одоо улаан өнгнөөс бүтдэг. Адилхан цагаан гэдэг бол заавал одоо энэ нэг бол солонгийн 7 өнгнөөс нэг бол ногоон цэнхэр улаан энэ 3 өнгнөөс бүтдэг. Одоо ногоон цэнхэр улаан 3 гурвангийн нэгэн зэрэг тусах юм бол цагаан харагдана. Өгөөл нэг солонгийн 7 бүх нөө спектрт нэгэн зэрэг тусах юм бол бас адилхан цагаан харагдана гэсэн. Тэрийг нь бас бидний нүд ялгаж чадахгүй. Энэ яг ямар өнгнүүд нийлээд энэ цагаан өнгөийг бүтээч вэ гэдэг одоо тэр нэг composition буюу яг нийлэмжийг нь бид тэр задлж мэддэггүй чадахгүй бидний нүд тарих бол тийм төрлийн төхөөрөмж биш гэсэн үг. За нэг юм хач юм болдог. За тэгээд монохроматик бол нийлмөнгийг ер нь яаж ялгах вэ гэдэг асуудал гарч ирнэ энэ дээр. Яг жинхэнэ шар өнгө тусаад байна уу? Эсвэл энэ ногоон цэнхэр ногоон улаан хоёр зэрэг тусаад байна уу гэдгийг бид нар ялгахын тулд ямар нэгэн багаж хэрэгсэл ашиглах хэрэгтэй болно да. Ямар багаж хэрэгсэл ашиглаж иж бид нар энийг тэрийг бас мэдэх шаардлагатай л бах тий. Тий яг үнэ тий. Тий. Одоо шаардлагатай байж болно шүү дээ. Шаардлагагүй ч байж болно л да. Гэтэ бол энэ бол маш чухал та. Одоо нөө спектрийн анализ гэж бид нар яриад. Тэр нэг алсаас ирж байгаа одны гэрэл мэрлийг бид нар задлж иж. Тэгээ яг аль гэрлнүүд нь тусч ин гэдгийг мэдчихэж тэр нөө бүтцийг мэддэг байхгүй юу. Тэгэхээр бол одоо энэ нөө түрүүний өмнө ярьсан нөө юуны дулааны цэцэргэлт энэ гэлээсэн шүү дээ тий. Тэр мэрчим болохоор тухайн бодисынхоо бүх одоо тэр атомын мэдээллүүдийг бүтцийнх нь мэдээллийг бид нар төгж яадаг. Тэгэхээр энэ бид нар энэ өнгийг задлж харна гэдэг бол маш чухал тийм зүйл. За тэгэхээр бид нар ер нь яаж өнгийг задлж хардгийг бол баг ихэнх нь гадралж байгаа дөө. Яаж хардаг вэ гэхээр бид нар гурвалжин призм ашигладаг. 10 жил байхад бид нар тий гурвалжин призм ашиглаа ингээл ярьдаг гэсэн тий. За гурвалжин призмээр болохоор ерөөсөө монохроматик өнгийг задлах юм бол ерөөсө задрахгүй гэсэн үг. Одоо ингээл яг л тэр өнгөөр л тусна. Жинхэнэ өнгө гэсэн үг тий. Одоо тэр нэг violet гэдэг өнгө нөө нийл ягаан гэдэг өнгө чинь призмээр оруулсан чинь нийл ягаан хэвээрээ гэж байгаа юм бол энэ юу вэ штэ. Энд чинь монохроматик өнгө байсан байна. Жингнээс нийл ягаан өнгө тусч байсан байна гэж мэдчихэв. Гэтэл призмээр оруулангууд улаан цэнхэр хоёр болоо задарчих юм бол өн чинь нийлмэл өнгө байсан байж гэдэг нь бид нар шууд мэдчих واخхой. Чи гэрэл оё бодогны тухай ярьж гэнэ үү? Гэрэлний тухай ярьж гэнэ үү? Гэрэлний тухай юм. Бодогч ер нь л адилхан. Зүгээр шингээж авдаг л гэдгээр ялгаатай. Тэрнээс бол ямар ч ялгаа байхгүй гэсэн үг байхгүй. За одоо жишээлбэл энэ хар өнгө бидэрт харагдаад байгаа нь болохоор энэ гэрлэлүүдийг бүгдээр ингэ шингээж авчаа ямар ч гэрэл ойж харагдахгүй болохоор бидэрт одоо ингэ хар харагдаад байгаа. За улаан өнгийн юм байлаа гэж хэлдэг л та. Тэгм бол тэр чинь улаан өнгийг ойлгочдөг, босын шингээгээд авчдаг гэсэн үг байхгүй. Цагаан өнгө ирж ангуут л те бүх гэрлийн шингээж авчаа зөвхөн улааныг нь эргүүлээ ойлгочих юм бол бидэрт улаан харагдаад байна л гэсэн үг.
Би 12 өнгийн будаг аваад нэг нь нөгөө нэг violet ягаан, нил ягаан байл л да. Энэ тэгээ жинхэнэ будаг юм уу? Юу гэж бодох юм? Тэгээ наач яг л адилхан. Жинхэнэ будаг юм. Жинхэнэ одоо тэндээс чинь бид нар бодгоны нэг онцлог нь болохоор зүгээр шингээж авдаг л болохоос шил бид нар бодгон дээр гэрэл тусахгүй бол ямар өнгө гэдгийг мэдчих чадахгүй байхгүй юу? Бодог бол өөрөөсөө ерөөсөө гэрэл гаргадаггүй гэсэн. Хав харанхууд харагдахгүй гэсэн үгтэй өөрөө л. Тий, яг үнэн тий. За тий харанхууд харагдахгүй. Яг үнэн тий. Гэхдээ гэрэлтэд бол тий. Тэр нь гэрэл тусгаж ижил бид нар мэднэ гэсэн. Тэгэхээр ерөөсөө л энэ өнгөний онол байхгүй. Өнгөний онол гэдэг бол гэрэлний онол гэсэн. Үн бас их гоё яригтэй. Тий, яг үнэн. Гоё яригтэй. За яг шингээж авдаг гэдэг утгаараа яг эсрэгээр нь төсөөлж болно. За жишээлбэл өнгөний хувьд болохоор 3 өнгө байдаг. Шар, номин, ягаан гэдэг юм 3 өнгө байдаг. Гэрэлний хувьд бол улаан цэнхэр ногоон байдаг гэдэг. За яг энийг ярил бас баах юм болчихно. За ямар ч хэсэн призмэр бид нар бол ингэ мэдчихсэн юм байна. Монохроматик уу эсвэл юм композит уу? Композит бол ямар өнгөний композишн буюу ямар өнгөнөөс нийлж бүтэж байгаа нийлмэл зүйл юм бэ? Улаан өнгө нь хэр их вэ? Цэнхэр өнгө нь хэр их вэ? Энэ бүтцэн юу нь ямар юм бэ гэдгийг бид нар ингэж задлж харж болдог. Яг зөвхөн улаан ногоон цэнхэр 3 тусаад байна уу? Эсвэл солонгийн 7 тусаад байна уу те? Тэгж тусахтаа ямар тийм можуудад нь ингэж тусч яах гэдэг. Одоо жишээл бидний компьютерийн болон гар утсын дэлгэцүүд бүгдээрээ яг энэ аргыг ашиглаж одоо бүх өнгийг композитлж буюу одоо нийлмэл аргаар бүтээдэг гэсэн үг байхгүй юу? Улаан, цэнхэр, ногоон гэдэг 3 өнгийг ашиглаад бүх өнгийг бүтээж чадна гэсэн үг. За нэг иймэрхүү юм болж байгаа. За тэгсэн чинь нэг сонирхолтой асуулт гарч ирнэ. Эн чинь ерөнхийдөө нэг долгионы онлоосоо болоод байгаа байхгүй юу? Одоо долгион гэрэл бол долгион юм гэлтэнгүүд баахан долгионууд нийлээл бид нар янз бүрийн болж харагдаад байна шүү дээ. За тэгвэл дуу хөгжимчсэн долгион гэх юм бол дуу хөгжимдөр ийм юм байж болох уу гэдэг асуудал гарч ирнэ. Одоо дуу тийм дуу чимээг бид нар бол ингэж ялгаж сонсч чаддаг болов яг нүд шиг байх уу ямар байх уу гэдэг юм сонирхолтой асуулт байна л да. Тэрэнд одоо би хариулъя. За ерөнхийдөө дээрх одоо бидний ярьсан энэ өнгөний онолтой бол яг адилхан. Яг л долгион л бол долгион. Ямар амар хэрэг вэ? Тий, их амар. За гэхдээ биш үү те. Дуу болохоор нэг арай өөр нэг юм нь болохоор бид нар хүлээж авч байгаа багаж нь арай өөр. Бидний нүд чинь болохоор нэг 3 шиг боргоцоогоор хүлээж аваадсан шүү дээ те. Гэтэл бидний чих бол тийм биш. Бидний чих бол дуу байг маш олон боргоцоо шиг юмар хүлээж авдаг. Тэднийг нь өснүүд гэдэг. Одоо энэ бидний чихэн дотор байгаа дун хясаа тэр эмгэн хумс шиг нүүд байгаад байдаг шүү дээ те. Тэр мөрөн дотор чим жижигхэн өснүүд байгаа. Тэр үсний урт богино гэдэг юмнуудаас нь шалтгаалаад тэр дууны одоо бид нар юунуудыг бүртгэж авдаг гэсэн. Өөх тийм чухал ус юм уу тий? Тэр айгүй тийм чухал ус. Тэр үс чинь ингээл нэг тийш ингээл найгангууд бид нар ингээд өөрсдөө хаашаа хөдөлж гин, хаашаа харж гин гэдэг нүдэ аниад чамаагүй мэдчих чаддаг. Тэгээд тэнцвэрээ ингэж олж идэг. За дээрэс нь өшөө энэ чимээнүүдийг бүгдээр ингээд богинохон ус авах юм бол богинохон долгионыг урт ус авах юм бол урт долгионуудыг мэдэж аваад нэгэсэндээ маш олон боргоцсон эснүүд ээж ин л гэсэн. 3 ширхэг биш маш олон гэсэн. За тэгэхээр биднийг бол бидний чихийг хуурхад болж байгаа хэцүү. Одоо нэг түрүүн чинь нэг юм хуурмаг байдлаар үгүй бол монохроматик байдлаар ингээд тусгаад ингээд жоохон хураацсан шүү дээ нүдийг. Энэ нүд юу болоод байна гэдэг призм тавихгүй болохгүй гэсэн бол дуу хөгжим дээр бол тийм биш. Дуу хөгжим дээр яадаг вэ гэхээр за ингэж байгаа. Яг призм шиг одоо ерөнхийдөө бидний чихнүүд бол ингээд салгаад авчлаа шүү дээ. За тоон гэж яриад байгаа. Ерөнхийдөө цэвэр тоон гэж, pure тоон гэж ярилдаг. Тоон гэдэг гэж байгаа нэг юм сигнал шиг байх юм бол энэ тоон гэдэг байгаа шүү дээ. За тэгвэл комплекс тоон гэж байдаг. Олон ийм тоонуудыг нийлүүлээд өөр өнгийн тоон гаргаж ирж байгаа тийм. За тэгэх юм бол чих энийг ялгаад идэг байхгүй юу? Нүд чих хуурддаггүй гэсэн. Ер нь бол чихийг нэг жоохон хуурахад бол хэцүү. Нилээн өндөр мэдрэмжтэй. Давтамжуудад бол нилээн мэдрэг. Нэгэсэндээ бараг л дотроо өөрөө призмтэй юм байгаа ч байхгүй юу? Манай чих бол тэгэхээр бол гайхалтай байгаа гэж. За тэгсэн чинь энэс арай өөр аргаар бид нар одоо призм шиг багаж ерөн зохион бүтээж болох юм. Одоо тухайн дуу хөгжим дотор ямар ийм тоонууд байна. Дийд гэж байгаа сигналнууд ч юм байна те. Давтамжууд нь ямар бүтцтэй, дээрэс нь ямар хэмжээгээр орсон байна гэдгийг мэдхэнд бол ийм багаж бүтээж болох уу гэдэг асуулт хийж байна. За яг призм шиг л гэсэн үг шүү дээ. Дуу хөгжим зориулсан призм хийж болох уу гэж байгаа. За тэгэхээр би нэг ийм арга бодож олсон. Гэхдээ тэр нэг жоохон бүтэхгүй л арга л да. Мангар олон ийм tuning fork буюу нөө камертонууд байдаг шүү дээ. Тэгээд ийм савхнууд, сэрэ шиг юмнууд одоо нэг хөглөдөг сэрэ гэх юм уу те. Ийм камертонууд ч шүү дээ те. Тэгэл цогон дүн гэдэг ийм pure тон гаргадаг байхгүй одоо цэвэр ийм тоон гаргадаг гэсэн. Тэгэл 440 тэрнийг давтамж болгон зориулсан ийм цэвэр тоон үсгэгч камертонууд гэж тавьж агаад тэгээ хажууд нэг дуугаад болж лаа гэж доолонгод миний тэр авианаас гарч байгаа альсгүй тухайн одоо дуу чимээ дотор байгаа бүх давтамжуудыг тэд нар чинь өөр өөрсдийнхөө бариад ингээд авчихна.
За тэгэл энэ камертон хэр юу яасан гэдгийг бүртгээд авчна. Одоо хэрэг дуурсан, энэ хэрэг дуурсан, энэ хэрэг дуурсан гэд яг нэг солонгийн долоон шиг ингээд борхоо шиг. Ингээд гаргаад авчна гэсэн. Ерөөдөө ингээд бас хийчих болно. Гэхдээ нэг жоохон бүтэхгүй юмнууд юм хоёр төрлийн асуудал энэ дээр. За эхнийх нь болохоор давтамж бүрээс өөрийнхөөгоо ялгаад авчдаг. Нэгсэнд бидний нөгөө боргоцсон юунууд чиг байхгүй юу? Одоо манай нөгөө нэг боргоцсон эснүүчийг, нүдний боргоцсон эснүүчийг хуурахад амархан гэсэн үг. Хууртаад байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бид нэр яг жинхнээсээ анализ хийж чадахгүй шүү дээ. Одоо тэр дууг бол шинжилгээ хийж чадахгүй, задлж чадахгүй гэсэн. Яг сайн призм шиг үз чадахгүй гэсэн үг байхгүй юу? Бас ингээд хууртна гэсэн үг те. За нэг би за яг нөгөө өнгө тоон байдаг бол те. За энэ С гэдэг тоон ч юм уу, до гэдэг тоон, альсгүй я гэдэг тоон гаргая л да те. Би гэлэн гэлэм я гэдэг тоон гаргасан чинь нөгөөх нь болохоор тэр я гэдэг тоонд байгаа бүх одоо өөрөө өөрсдөнд байгаа бүх тэр хармоникууд гэж ярьдаг. Тэр хармоникуудыг өөрөө өөрсдийнхөө ингээд хүлээж аваад ингээд дуурайд идэх гэсэн нөгөө юунууд чинь, тюнинг камертонууд чинь. Тийм тэгэхээр тэд нэг хууртаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яг призм шиг байж чадахгүй. За тэгвэл яг призм шиг байх юм л яах вэ гэдэг юм асуудал гарч байна. За тэрэн дээр болохоор хоёулаа ингээд удахгүй нэг түүх рүү оръё. За хоёулаа нэвтрүүлгийн хамтран ажиллагчаа танилцуулъя. Тэгэхээр MMS компани маань өнөөдрийн нэвтрүүлгийн маань явах боломжийг олгон ажиллаж байна. Ногоон ирээдүг бүтэey ураатай юм байгууллага байгаа. Тэгэхээр нар байгаа газар эрчим хүч байдаг. Одоо ийм сайхан 90 цаг үед бид нэр амьдарч байна. Яг хүн болго үнийг сайн мэдэрч амжаагүй байж магадгүй те. Гэтэл ийм зүйл аль хэдийн ороод ирсэн. Бид нэр одоо түүнийг хүртэх хэрэгтэй ийм одоо ийм боломжтой байгаад байна. Тэгэхээр MMS компани бол энэ байгаль дээлтэй тогтвортой хөгжлийг тэмцэн шилдэг шийдлүүдийг санал болгож байна. Хамгийн сүүлийн үеийн технологи одоо болох нарыг нь тог болгож байна те. Genco Solar, Solox Power гэх мэт дэлхийд тэргүүлэгч брендийн бүтээтгүүнүүдийг Монголын уур амьсгал тохируулан 30 жилийн баталгаатайгаар танд хүргэж байна. Тэгэхээр одоо хотын төвөөс хол байдаг юм уу, малчин айл, энэ тэнд хязгаарлагдсан хүмүүс одоо газар тариалаа эрхэлдэг ч юм уу. Тэр бүхэн дээр бол тогны асуудлыг ийм амархан шийдэх юм боломжийг та бүхэндээ олгож байгаа маа. Тэгэхээр 30 жилийн баталгаатайгаар хүргэнэ гэдэг бол өнөөдөр хоёлаа нэгийг авлаа гэж бодоход одоо ер нь мажитлал тэр одоо хэрэглэх нь шүү дээ. Тэр утгаараа бол одоо ийм олон жилийн баталгааг өгч ирнэ гэдэг бол бас сайхан байна. Тэгээ та бүхэн маань эдний одоо компани руу бас хандаад үзээрэй. 77 11 19 90 гэсэн дугаараар 2 гэсэн дотор дугаараа хийгээд холбогдоорой. Мөн 80 66 41 41 гэсэн утсаар та бүхэн маань холбогдоорой. Тэгээд бас манай Од Бөндрийнхэн бас бүгдээрээ байран дээр нь очиж үзээд үнэхээр бишрээл гарсан нэрээ одоо цаг үе чи ийм сайхан болсон юм байна. Биднэрт ийм боломж байгаа юм байна. Бид нэр зүгээр сонгодгүй юм байна л гэдгээ ойлгосон. Ирээдүгээрээ хэлсэн байна шүү дээ. Ер нь хүн төрөлхтний зориод байгаа ганц одоо энэ эрчим хүчний хамгийн цэвэр эрчим хүч. Одоо бид нар нүүрс төлөөл дэлхийд дулаацуулаад байна гэж хэлдэг. Уран түлхээр л ингээл цацраг идэх болоод байна гэж хэлдэг те. Одоо тэгвэл энэ цөмийн нэгдэх урвал уу? Одоо энэ юу шүү дээ. Одоо нар яаж ажиллаж байгаа гэдэг чинь. Одоо энэ цөмийн хамгийн цэвэр тийм эрчим хүч байхгүй. Энэ эрчим хүчийн төлөө хүн төрөлхтний явж идэг. Энэ эрчим хүчийг л бариад авчих юм бол бид нар эрчим хүчийн асуудлаас игнэг залах юм байна. Энэ ерөөсөө энэ байгаль экологийн сүрлээс игнэг залах юм байна. Бүх асуудлаа ингэ нэгэн зэрэг шийдэх юм байна. Тэгэхээр энэ л одоо тий зүйлийг бариад авчиг гэдэг юм зүйл. Гэтэл одоохондоо бидний шинжилгээ ухаан, бидний физик, бидний мэдлэг ерөөсөө энийг бүтээж чадахгүй гэдэг дээр байна. Гэхдээ байгаль бүтээсэн байдаг байхгүй нэг. Тэр нь манай нар байхгүй юу? Манай нар бол хамгийн ойрхон энэ цөмийн нэг туруулын реактор гэсэн. Хорвоо ертөнцийн хамгийн төгс, хамгийн цэвэрхэн, хамгийн сайн ийм энергийн их үүсвэр байхгүй юу? Сони юм яагаад тэгээ зүгээр байж байгаа юм бол тийм хорвоо ертөнц ингээд алидын бүтээсэн та нар бүтээж чадах юм уу ингэ байж байгаа байхгүй тийм. Тэгэхээр бид нар энийг ашиглахгүй нэг айгүй тэнэг юм байхгүй. Тийм. За тэгээд мундаг ахтар лаг нарны панел аваад тавилаа гэж үтэй. За тэгээд тэр нь айгүй мундаг ажилдаг байлаа гэж үтэй. За гэхдээ тэр чи хаана хоримтлуулах юм? Яаж ашиглах юм гэдэг. Энэ бүх одоо нэг электроникийн тоног төхөөрөмжүүд чинь хоорондоо зөв уялдаа холбоотой нөө хармониктай ажиллахгүй бол бас л дахиад нөгөө нэг нарнаас авсан эрчим хүч нь хайрын эрчим хүч одоо өрн таран хийгээд дуусчихна гэсэн үг байхгүй тийм. Тэгэхээр яг эдгээр чинь хооронд ийм хөгжмийн зэвсэг шиг хооронд нь гэж хөглөдөг. Хамгийн өндөр энергитэй, хамгийн одоо сайн ажилдаг байхаар хөглөдөг гэсэн. Тэгэхээр одоо анханаас нь ингээд бүх тоног төхөөрөмжийн хооронд нь хөвлөсөн одоо юм системийн цогцоор нь авч иж хамгийн үр бүтээмжтэй ажиллана. Нөгөө нэг мундаг байгаль их юм бүтээсэн цөмийн нэгдэх реакторыг бол бид нар хамгийн сайнаар ашиглана гэсэн үг шүү дээ, тэ. Тэгэхээр ерөөсөө ямар ч сонголт байхгүй. Эндээс л авна. Одоо ирээдүйн шүү дээ энэ чинь, тэ. Тэгээ ирээдүг бол эндээс очиж аваарай.
Тэ хурдхан ирээдүйн рүү очиод байгаль дэлхийг хамгаалаад өөр өөрсдийнхээ эдийн засгийг хамгаалаад тэр чинь одоо баг заавал юм хөдөө гадаа байх албагүй шүү дээ. Одоо энэ байранд байгаа хүмүүс ч гэсэн гээд гаднаа тавьчихад бол тэр чинь заавал энэ тог тасраалаа. Энэ тог тасарчлаа гэд хоолндоо хийж чадахгүй гэрэл хойгоо сууж ясаас ингээ сайхан тий өөр өөртөө гэсэн гэрлийн их үсвэртэй. Ингээд нар жаргацсан ч гэсэн нар ингээд хойморт чинь мандаад л ингээ байж гин гэсэн. Ийм сайхан боломжийг бол ингээд атгалгүй одоо юу л алдалгүй харахад авах хэрэгтэй. За баярлалаа. За түүх хэрэгэд тэгсэн. 18 дугаар зууны үед болохоор энэ хатуу бие дотор энэ дулаан яаж дамждаг вэ гэдэг ийм сонирхолтой асуулт физикчдийн дунд гарч ирсэн. Ерөөсөө тэр тухайн үед бол нөгөө термодинамик энэ төр гэж гарч ирж байгаа үед чинь энэ дулаан гэж ирэх юу юм бэ? Энэ дулаан яаж дамжаад байгаа? Тэр ч маань хатуу бие дотор яаж дамжаад байна? Тэрэн зориулсан математик загвар ямар байх хэвээр байна тэргээд бөөнөрөө ингээ бас л ингээл гайхаал тий. Юу гэдгийг мэдэхгүй юм чинь тэрэн зориулсан математик загвар бүтээгч зүү ер нь яаж дамжаад байгаа гэдгийг тайлбарлах ч зүү юм байсан байхгүй. За тэгсэн чинь 1807 онд болохоор энэ Шон Баптист Жозеф Фуге гэж байгаа. Одоо тэгж л бодох бахта Фурьер гэж одоо энэ миний цамцан дээр нь байж байна тий. Фурьер трансформ гэж байна. Одоо монголчууд бол Фурьегийн хувиргалт гэж ингэ нэрлэдэг. Энэ Фурье гэдэг хүн байхгүй юу? Фурье хувиргалт гэж би ойлгоод чи буруу сонссон юм шүү дээ. Фурье. За Фурье гэдэг нь яг нэг Франц хүн болохоор Фурье гэж одоо унших хэвээр тий. За ямар ч сэн манай Фурье болохоор ингээд Наполеоны үед болохоор ингээд бүр Египтийн эзлэн одоо Египтийг эзэлж байгаа үед ингээд тэнд байлдаа явж исэн юм айхтар байлдаанч хүн байж байгаа тий. За математикч хүн л тий. Францын одоо математикчдаас аюу мундаг байдаг тий. За тэгээд дулаан дамжуулалтыг ерөөсөө хугацаанаас хамаарч яаж өөрчлөгдөж байна гэдгийг математик загварын хамгийн их гаргасан. Эргээд бол цаачин бол математик залим их ашигласан. Тэгээд энэ математик ашигласан залим их нь болохоор өөрөө аюу тийм ашигтай мундаг ийм хувиргалтын арга болсон байхгүй. Ерөөдөө математик багаж болсон гэсэн. За Фуге болохоор яасан мэх тэр ийм за ингээд хоёр ийм хүүтэн халуун хоёр төмөр байлаа гэж хэлдэг л да. Энэ хоёрыг ингээл энэ ч тусдаа ингээд нэг нь цэв хүүд нөгөөд нь хав халуун байж байгаа. Дүв нийлүүлэнгүүд нөө халууны дамжуулалт болоод за хоёр төмөр байлаа гэдэг чинь бие биендээ хөрөнгүүд нэг нь гинт ингээд хурж эхлэв нөгөөд нь гинт халж эхлэв ингээд хоорондоо дулаанаа дамжуулсан шүү дээ тий. За нэг ийм хөө юм болно. За тэгсэн чинь энэ дулаан цаг хугацаанаас хамаарж яаж ингээд өөрчлөгдөж ийн гэдгийг одоо ийм синусоид гэж нэрлэдэг. Одоо юу гэдэг вэ? Ер нь давтамжлал гэсэн үг шүү дээ. Синусоид давтамж гэж хармоник хэлбэлцэл гэж нэрлэдэг. Одоо нэг юмсанд ингээд нэг юм савлуур байж байгаа савлж байгаа юм бол энэ хармоник хэлбэлцэл. Нэг юм нар байж байгаа л тэрийг ингээд нэг гариг тойрж байгаа юм бол энэ хармоник хэлбэлцэл. За нэг гариг байж байгаа нэг сар тойрж байгаа бол хармоник хэлбэлцэл. Нэг гитарын утсыг дан гэж татхад хармоник хэлбэлцэл. Тэр нэг камертон гэдсэн шүү дээ, тэ. Дүн гэж цагтдаг нөө tuning fork гэдэг байгаа чинь бас хармоник хэлбэлцэл. Хармоник хэлбэлцэл гэдэг бол ийм бидний 10 жилдээ үздэг байсан юм син графикаар ингэж зурагдсан ийм хэлбэлцлийг бол ийм цэвэр хэлбэлцэл гэсэн үг байхгүй юу? Цэвэр хэлбэлцлийг бол хармоник хэлбэлцэл гэдэг. За тэгвэл маш олон ийм төрлийн давтамжууд одоо жишээлбэл тэр чинь ингээл тэдэн гэрцэн ингээл давтамжууд нь өөр ийм хэлбэлцлүүд байгаа шүү дээ. Эдгээр бүгдийн хооронд нэмэх байдлаар янз бүрийн ийм долгионуудыг нэмэх байдлаар би ямар ч хамаагүй графикийг гаргаж ирж болох юм байна гэдэг ийм математик арга нээсэн. Нэгэсэндээ давтамжуудаар нь ямар ч график бол гээд ийм давтамжуудаар нь задлагдсан ийм баахан хармоник хэлбэлцлүүд юм гэж үзсэн гэсэн үг. За тэгээд яаж тэр ямар нэгэн хамаагүй зүгээр ингээд те миний царай байсан ч болно те миний царины зургийг авч жагаад тэгвэл хармоник хэлбэлцлүүд задлаад баах ийм гармоник хэлбэлцлүүдийн ийм цуваа олгоод задлчиж болно гэдэг ийм сонин санаа анх гаргаж дэвшүүлсэн. Тухайн үед ямар ч математикч нэг ойлгоогүй. Юу яриад байгаа юм чи наад чинь хармоник хэлбэлцэл гэж чинь давтагдсан зүйл. Гэтэл бидний одоо хаа хамаагүй функцүүд чинь болохоор янз бүрийн хэлбэртэй өнцөгтэй өнцөггүй те дээшээ доошоо ингээл нэг төрөл бүрийн хэлбэртэй байх чинь яаж надад давтагдсан зүйлүүдээр наадхаа илэрхийлэх гээд байгаа ингээд тухайн үед болохоор том мундаг Лагранжиг аавсан митийн мундаг тийм математикч л ерөөс хүлээж аваагүй. Удлаа ярьж ийн гээд хажи юм яриад байна гээд ийм байх боломжгүй гээд гэхдээ л цаадхай чинь яг энэ математик загвар бол туршилтаа бүр яг таарсан. Бүр үнэхээр гайхалтай таарсан. За тийм болохоор шууд ашиглагдаад эхэлсэн гэсэн үг шүү дээ тий. Тэгээд ямар ч үсэн энэ зүйл бол ингээд практик дээр бол хэрэглээтэй. Дулааны цаг хугацаанаас хамаарсан энэ хатуу бит доторх дамжуулалтыг бол математик загварын амжилтаа гаргасан. За тэгсэн чинь нөгөө нэг шөмжлээд бүтэхгүй худлаа гэдсэн нөхдүүд чинь болохоор тухайн үед болохоор яг нөгөө нэг шөмжилж байгаа шүү дээ. Наа чинь ийм байх боломжгүй гээд. Гэтэл сүүлдээ болохоор яасан мөх тэр бүр ингээд магтаа сайшааж эхэлсэн. Үнэхээр амар функц наадах чинь гээд
Математикч хүмүүс ч бол ингээд зөвхөн дулаанаас гадна наад чи өөр зүйл ашиглаж болох юм байна гэдгийг анзаарч эхэлсэн гэсэн. За жишээлбэл Лагранж бол бүр ингээд энэ яагаад ийм байгаа юм бэ? Энэ үнэхээр ийм байж болох уугүй юу гэдгийг батлах математик баталгаанд нүртэл оролцсон байдаг. За дээрэс нь Гаусс болохоор яасан бэ гэхээр энийг яг энэ функцийг нь геофизикс одоо соронзон орон одон орон гэд маш олон салбаруудад шинжлэх ухааны баг үндсэн суурь салбаруудад бүгдэнд нь ашиглаад амжилттай ашиглаад нэг өсөндөө энэ фүрийгийн хувиргалт энэ функц ерөөсөө энэ тухайн үед байсан энэ физикийг гэд орон зэр нь өөрчилсөн. Одоо миний харж байгаа энэ зураг бол фүрээ хувиргалт буюу дулаан дамжуулж байгааг нь одоо нэг ийм долгион маягийн болгоод тэрнгээр тайлбарлана л гэсэн үг юм байна. Яг үнэн тийм. Ер нь баахан л юм синусийн долгионууд гэсэн. За синус ч болохоор өөрийн гэсэн давтамжтай байгаа. За тэгээд далаацтай байгаа гэх мэтлэн тийм. Тэнгүүд бас фазтай байгаа. За фаз гэдэг чинь болохоор аль хөлнөөсөө эхэлж гэн гэсэн үг шүү дээ тийм. Энэ бүхнийг яг ингээд зөв тааруулаад явчих юм бол хүссэн зураг тэр баахан нөгөө нэг долгионуудын чинь юм суперпозиц буюу хооронд нэмэл дуртай зураг зорж болно гэсэн иймэрхүү утгатай юм байхгүй юу. За тэгэхээр нэгт фүрийгийн хувиргалт яадаг вэ гэхээр тэр функцийг ийм гармоник хэлбэлцлүүд задалдаг. Дээрэс нь баахан гармоник хэлбэлцлүүдийг аваачаад нийлүүлээд нэг зураг бүтээдэг ийм функц байхгүй. Одоо фүрийгийн функц гэдэг нь болохоор баахан синусоид явгууд хооронд нэмдэг нэг иймэрхүү юм гэсэн. Одоо би нэг баахан юм голын долгио шиг юм авснаа тэрийг ирвэ би мэддэгт мэрэгэн цоохоор байсан бол гаргаал чиний зургийг гараад ирэх юм байна те. Өө тий, яг үнэ тий. Яг энэ аргаар болохоор бид нар дуун дотор зураг нууж болдог. Хөгжим дотор. Ямар сонирм өгөөд. За тэгээд хин Гаусс болохоор айгүй тийм гоё юм хэрэгсэн. Одоо жишээлбэл нэг жишээ нь бол одоо орон байна л да. Одоо оронд болохоор Juno гэдэг астероид байсан. Тухайд нэг тэр үчиг баахан астероидуудыг нээжсэн шүү дээ тий. Нэг баахан Ceres, Juno, Mona гээл тий. За нэг жижигхэн ийм астероид болсон Juno гэдэг нэртэй. За тэр тойрог замын судалгаа хийжсэн. Одоо тухайн Juno гэдэг гариг яаж бичил гариг гэх юм одоо юу гэх юм бэ? Астероид ч тэр чиндээ жижигхэн. За тэр нэг чулуу тэр чулууны орбитыг судалж байхдаа яг энэ хармоник шинжилгээг ашигласан байсан байна лээ. Одоо нэгээс нь фригээс баг худалчинд бол өмнө ашигласан байсан. Тэгээ өөрөө цаад чинь Гауссын нэг хачин юм нь болохоор энийг хүмүүс ойлгохгүй, энийг хүмүүс ойлгохгүй гэнэ норгнууданд бад дарчдаг байхгүй. Дараа нь норгнуудыг ингээ аваачаа тийм баахан ном болгоо хийвсэн чинь энэ нөгөө фригийн хувиргалчинд явж штэ. Гэт ингээ тэрийг нь олсон байдаг. За тэгсэн чинь Гаусс болохоор өөрөө нөө шөмжлээдсэн дараа нь магтаадсан юм аль хэдийн өөрөө ашигласан байсан гэдэг гэсэн үг байхгүй. Ийм нэг сонирхолтой. Өөрөө мэдрэлгүй ашигласан. Тийм. За энийг одоо давуу талын одоо нэг сонирхолтой юм ярихын тулд би эхлээд би нэг одоо энэ салбарт айгүйх тийм хэрэглэгддэг нэг сонирхолтой аналог байгаа. Жимсний коктейл гэдэг. За жимсний коктейл одоо жишээл олон жимсний коктейл байлаа гэж хэлдэг л да. Баахан жимсийг нийлүүлээд толилцсон утгацсан. За тэнгуү тэр дотор болохоор миний одоо би ингээ гүзээлзэгний харьшилтай. Тэгээд ингээд дотор нь гүзээлзэг нь хийчихжээ. За тэгэх юм бол би яахаа хөхтэр нөгөө нэг коктейлээ эргүүлж ингэж нөгөө нэг микс хийснийг нь анмикс юмэр шүү дээ тий. Эргүүлж бүх жимсүүд нь задлаад зөвхөн гүзээлзгийг нь авч хаяад эргүүлээд микс хийчих байхгүй тий. Одоо ингээ коктейл болгоцсон гэсэн шүү дээ. Тэгээ би ингээ харьцахгүйгээр ингээ гоё ууж олон гэсэн үг байхгүй. Инкийг хүсэж байна. За яг энтэй адилхан яг дуу хөгжимд ч гэсэн одоо ийм шаардлага үүсдэг. Одоо жишээл бидний энэ ярьж байгаа подкастын дууны артталт нэг юм хөргөгч ч юм уу альс үл эйр кондишн ч юм уу нэг юм дүнгнээд ингээд нэг юм шуун байгаадсан гэж бодъё л да тий. Тэгвэл бол бид нар яадаг вэ гэхээр энийг яг ийм фүрийгийн хувиргалт хийгээд баахан долгионууд задлж байна. За тэнгуүтээ бидний хүмүүс ярьдаг юм хэсэг гэж байгаа. Одоо яг хүмүүсийн ярьдаг давтамж бол энэ хэсэгт л байгаа. За энд бол хүмүүс ярьж байна. За энд нөгөө нэг хачин хөргөгч чинь дуурайх шүү ингээд нөгөөтгийг аваа хийчихнэ. Ашиггүй чимээгээ шууд олоод авчих юм аа. Тэнгүүтээ эргүүлээд нөгөө нэг уруу хургалтай хийчихгүүд эргээд бидний дуу гараад ирнэ. Гэхдээ хөргөж байхгүй. Тий. Энд ашигладаг байхгүй. Ингэж ашигладаг гэсэн. Фүрийгийн хургалт гэдэг бол яг түрүүний бидний хүсэжсэн дуу хөгжмөөр хийдэг юм одоо юу гэсэн үг байхгүй юу? Призм гэсэн үг. Тэгэхээр яг л нөгөө түрүүн хүсэжсэн юм маань явж штэ тий. Дуу хөгжмөг гэсэн бид нар задлаад ингэж шинжилгээ анализ задлага хий л та тий. Тэгсэн чи яг энэ математикийн функц бол зүгээр анх Жозеф Фюрэ бол өөрөө ч мэдэхгүй ийм мундаг функц хийсэн байсан байгаа байхгүй. За энэ бол ингээд орчин үеийн физикийн бол маш том үндэс болдог. Бүр ингээд салшгүй мундаг ийм математик функц хийж байгаа. Нэгсэнд нэг юу лээ Swiss Army knife гэдэг чинь нэг баахан ийм худаг гаргаж ирээд ингээд бүх юм хийдэг. Яг тэрнтэй адилхан ийм математикийн Swiss Army knife байхгүй те. Математиктаа хэрэгэлдэг. За дээрэс нь байгалийн ухаан дээр хэрэглэнэ. Одоо нийгмийн ухаан дээр хэрэглэнэ. Эдийн засаг, санхүү, одоо энэ үн мөн тэ энэ хэлбэлцэл цаг агаар магаар бүгдээр ингээд энэгээр одоо жишээлбэл цаг агаарыг гэж бодъё л да.
Яах юм тий. Цаг агаар ингээл тэр чи өдөр болго ингээл цаг болго ингээл бүртгэж авсан юм цаг хугацааны дараалалаа гэж тэл. Тэр чинь нэг юм долгион шиг юм гардаг байхгүй. Тэнгүүтээ тэр одоо нэг бүтэн жилийн өгдлөлөө гэж тэл та. Тэрийг маа ингээл хүрээ ургалтанд оруулангууд тэр хүрээ ургалтын дэс бахан давтамжуудыг гаргаад ир. За энд ерөнхийдөө нэг 7 хоногийн нэг юм давтамж байна. За эсвэл энд нэг юм өдөр болгон давтагддаг нэг давтамж байна. Жил давтагддаг нэг давтамж гаргаад ир. Тэр чинь ойлгомжтой шүү дээ. Цаг агараас бол ингээ жил болгоно нэг дулаахан болоод хөтөн болж байгаа, дулаахан болоод хөтөн болж байгаа. За өдөр болгоны нэг давтамж байна. Ойлгомжтой. Өдөр болж байгаа шинэ болж байгаа, өдөр болж байгаа шинэ болж байгаа гэдэг энэ бүх давтамжуудын задлага зүрх гаргаад ирнэ гэсэн үг байхгүй юу? За үнийг харж болно. Одоо жишээлбэл бид нар биткойны үн ч юм уу, долларын үн мөнийг ингээд бүрхгээ задлаад харангууд бас хүмүүс шүн унтчихэдэг. Эсвэл Америкт эдийн засаг нээгдчихэдэг нөө юу лээ хувьцааны зах зээл нээгдчихэдэг энэ төр гэсэн тиймэрхүү давтамжуудыг ингээд гаргаад ирдэг. Хагасаа мөцөнд амардаг. Эсвэл 3 дахь өдөр илүү өтөвчдөг энэ төр гэсэн тийм давтамжуудыг ингээд гаргаад ирдэг байхгүй. Тэгэхээр бид нар ерөөсөө энэ өнгөрсөн өгдөл дээрээ бид нар ирээдүг тааж мэдхийн тулд энэ фүригийн хуралтанд л оруулчиход байна. Энэ бол үнэхээр гайхалтай. Бүгд нэр одоо баяжгүй. Биткойн худалдаж аваад. За тэгээд цаашаа ингээд явах юм нь хоёлаа хамтран ажиллагчаа танилцуулъя. За тэгээ. За нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар өдөр бүр шин түлээж үгийн хамт олон маань бас олон нэвтрүүлгийн маань хамт ивентдгээ ажиллаж байна. Тэгэхээр амт бол амьдралын баяр баясгалан гэж боддог. 5 метр хүүгийн маань хамгийн одоо юм гоё мэдрэмж өгдөг нь бас амт юм болоо гэж бодд юм а. Тэгээд түлээж үгийн маш гоё орчинтай. Тэгээд дээрэс нь маш юм олон төрлийн гоё сонголтуудтай амттай зүйлүүдийг бас та бүхэндээ санал болгож байдаг магтааж би л дээ. Гэтэ өнөөдөр амттайг танилцуулъя. За шоколадын дуртай хүмүүстэй бол энэ хаазл наад самартай нийлүүлээд 3 давхар гүн тансаг моус кек гэдэг байгаа. Энэ бол яг л нэг юм баяр одоо тэмдэглэж байгаа юм шиг гэх юм уу те. Өөртөө баяр хүргэж байгаа юм шиг ийм гоё амтыг бас та бүхэн маань бас амтлаарай. Бас рулет гээд маш гоё юм бүтээгдэхүүнүүд нь байгаа. Очоо сонгох юм бол маш олон сонголтууд байгаа. Мускэг рулетүүд нь олон өнгийн. За тэгээд аман тэмэгцэн гэж хайлан одоо тий хайлтаг юм гоё амтнууд. За ногоон цайтай гэж байгаа. Гүзээлцгэнтэй, зөгийн балтай, мачатай гэдэг та бүхэн өөрийнхөө юм дуртай гоё сонголтуудыг сонгох боломжтой. За роллнуудаас бас танилцуулах юм бол классик ролл кек. За мөн энэ зөгийн балтай кек байна. Энэ maple walnut roll cake гэж байгаа, strawberry jam roll cake, green tea roll cake гэдэг. За тэгээд чамд бол ер нь аль амт нь илүү их таалагддаг вэ? Би ч тийм уух юмнуудтай рулетүүд надад гой санагдаж байна. Одоо жишээлбэл за яг байдаг байсан бол одоо байхгүй л байна л да энэ кофе мофитэй байдаг байсан бол гэхдээ бас уух юмнууд байна. Цайтай байна. Ногоон цайтай. Бас дээрээс нь одоо матча энэ төр байна шүү дээ тий. Энэ төр бол үнэхээр гайхалтай. Үнэхээр гайхалтай. За ингээд ногоон өнгөтэй юм гэдэг л өөрөө бас сонирхолтой. За тэгээд дээрээс нь тэр амт үнэр гэдэг бол матчанд бол айгүй хурдан донтдог. Ер нь бол их донтуулдаг зүйл. Энэ бол тий үнэхээр гайхалтай тийм амт байдаг. Энийг бол би ерөөсөө Монголоос хайгаад болохгүй байсан. Ягаад гэвэл энэ ч одоо Японд л их түгээмэл байдаг. Монголчууд нэг хайхтар тоодгүй болооч тэр юм уу одоо яагаад ч ингээд Монголд байдгүй тэгээ хайгаад бидэрэж явахаар тэнд үеж явахдаа донтцсон юм да энэгээр ингээ хайгаа явна штэ. Мачатай явна гэлээ. Мачатай киткат гэлээдэг. Мачатай юу янз бүрийн юм байдаг. За энд болохоор манай түлээж юг маань одоо ингээ юу оруулж ирсэн бэ штэ. Мачатай ролл кейк оруулж ирсэн гэхээр гайхалтай. Энэ мачатай ролл кейк нэг түлээж юугийн нэг сонирхолтой юм бол зөвхөн одоо Монголд энэ гарахгүй байгаа гэсэн үг штэ. Энэ бол ингээд дэлхийд даяар гарч байгаа болохоор л ингээд энд байгаа даа. Тийм яг тийм гоё. Яг үнэ тийм. Тэр чинь тэгэл зөвхөн одоо Монголд гарахгүйгээр дэлхийд даяар гарч байгаа дэлхийд дахны амт одоо Азийн одоо нийт хүн амын тий амтанд нийцсэн ийм сайхан классик амт байгаад байна гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр одоо өөр хүн тоодгүй юм байсан бол ингэж гарахгүй шүү дээ. Энд чинь ийм олон улсад тий. Тийм болохоор энэ амтыг одоо дэлхийн амтыг түлэн шуугаас очиж бас мэдрэх боломжтой. Боломжийг олгож байгаа нэр гайхалтай хэрэг байна. Жогорн гахтай заавал авч идэхгүй л мача бүр болохоо байлаа шүү. Харин тий. Тэгээ бүх салбаруудаар борлуулж байгаа зарим бүтээгдэхүүнүүд нь болохоор зөвхөн яг тусгай нэг салбартаа ч юм уу тий борлуулдаг бол энэ бүх салбараар борлуулж байгаа. Бас ташрамд болоход түлээж үг маань маш гоё одоо тий орой хүртэл ажилладаг 22 цаг хүртэл ихэнх салбарууд нь ажиллаж байхад одоо нэг зарим салбарууд нь 21:30 хүртэл ажилладаг учраас та бүхэн маань заавал орж үйлчлүүлээрэй. Холбогдох цэн дугаар нь 75 75 75 10 гэсэн байна. Facebook-оор нь та бүхэн маань түлээж уух Монголиа гэд дагаад аваарай. Баярлалаа. За цаашаага бид нар ч одоо фүрээ ургуул гэж байна. За яг фүрээ ургуул гэхээр ерөнхийдөө математикийн хамгийн хүчрэхэг ер нь бол баг бүх цаг үеийн хамгийн чухал тийм функцийг ойлгочих жол.
Тий. Яг үнэ. За тэнгууд за яг ашигладаг салбаруудын зүгээр хальт дурдъя заа. Гэхдээ хальт дурдсан ч гэсэн бидний цаг хүрэлцэхгүй. За физикийн салбарт долгионы шинжилгээ, оптик, квант механик энэ төр гэдэг юмд оролцдог. За инженерчлэлийн салбар, харилцаа холбоо, за дуу хөгжим дотор шуум дардаг, хоолой зэмсэг ялгадаг, хармоник шинжилгээ энэ төр хийдэг. Зураг боловсруулахад талаар зургийг багасгадаг, одоо шахдаг, зураг янзалдаг, зураг цэвэрлэдэг энэ төр гээд. За эрүүл мэндэд одоо эхо мехо төхөөрөмжөж бүгдээрээ цаана хүрээ ургалт хийждэг. За математикт, санхүү эдийн засаг, тийм л оюунд хүртэл одоо тэ дуу хөгжмийг зураг болгож таньдаг, зургаас ирмэг энэ төр илрүүлдэг. Бүх юм ингээ бүгдээр нь ашиглагддаг. За ингээ ерөнхийдөө юунд ашиглагдталаар нь хальталт дурдаад бас нэг сонирхолтой нэг юм кейс хэдүүлээ яриад тэгээд ингээд нэвтрүүлгийг дуусгая. За энэ зураг боловсруулалтад яаж ашиглаж байгаа вэ? За өнөөдөр бидэрт нэг хамаагүй юм шиг тийм наад чи одоо математик физикчд ламаатай юм шиг байгааз гэж бодохч хэрэг энэ хүрээгийн хургалт байхгүйсэн бол өнөөдрийн бидний интернет өнөөдрийн бидний гар утас ер нь л ажиллахгүй. Яагаад тэгэхээр за нэгт одоо бидний гар утас бол ингээд 5G айлсгал одоо Wi-Fi энэ төргээл интернет орох гэл ингээд янз бүрийн долгион ашиглаж штэ тий. Энэ бүх долгион боловсруулалтын цааталт одоо бүх энэ электроникийн хоорондын одоо энэ утасгүй сүлжээнүүдийн цааталт бүгдэнд нь сигнал боловсруулалт буюу бас хүрээ ургалт явж идэг. За бид нар уцаар ярихад ч гэсэн хүрээ ургалтад явж идэг. Одоо зөвхөн бидний микрофоноор орж ирсэн зүйлийг чинь бүгдээринг тэр чигт нь гар утсаар дамжуулах биш. Одоо утасны тэр юугаар дамжуулах биш тий. Яадаг вэ гэхээр яг хүний ярианы хэсгийг тастаж аваад нөгөө хүрээлээрээ задлаад зөвхөн ярианы хэсгийг тастаж аваад зөвхөн ярианы хэсгийг л явуулдаг гэсэн. Тэгэхээр илүү бага өгдөл яваад илүү тод сонсогддог гэсэн үг байхгүй юу. За иймэрхүү юмнууд хийж идэг. За хамгийн бас нэг сонирхолтой юм болохоор зураг боловсрол, зураг шахдаг. Зургийг жижигхэн болгочдөг иймэрхүү юм байж байгаа. За тэгэхээр бидний интернетээс татж авч байгаа бүх зураг. За дээрээс нь одоо бид нар чинь ингээл нөө фэйсбүүк рүү ч юм уу ингээл ороод гүйлгэхэр чинь ингээл баахан зургнууд л яваад байгаа шүү дээ. Тэр бүх зургнуудыг чинь болохоор бас ингээд хүрээ хургалтын аргаар ийм жижигхэн болгоод тэгээд интернетээр явуулангуудаа хүрээ хургалтын аргаар эргүүлээд томруулцдаг байхгүй. Тэгээд бидний ингээд дэлгэцэн дээр харагдаад идэг гэсэн үг. Тэгээ хэр томруулах, хэр жижигрүүлэх гэдэг одоо тэ чанарыг алдагдуулахгүй гэдэг бүгдээрингийн хүрээгийн хургалтаар шийддэг. За тэгэхээр бидний одоо зүгээр энэ видео хүртэл одоо бидний видеоны фрейм болгоо нэг ширхэг юм кадр болгон бүгдээрээ хүрээ ургалтаар хийгдэж байгаа. Тэгэхээр одоо тэр сервер дээр нэг хүрээ ургалт хийгдээд интернетээр дамжаад өөртөө чинь компьютер гар утсан дээр хурж ирэнгүүтээ дахиад хүрээ кадр болгоноор хүрээ ургалт хийгдээд ингээ бидний нүдэнд харагдаж байгаа гэсэн үг байхгүй юу? Нэг үгээр дандаа юм хувиргалж яваад идэм юм тхүү тийм үү? Яриач байсан, зурагч байсан тий. Яг үнэ тий. За тэгэхээр бидний өнөөдөр бол гар утсан дээр хэдэн 100 мянгаас хэдэн сая удаа энэ хүрээ ургалтаар ажиллаж идэг гэсэн. Төвөгтэй юм тий. Тийм иймэрхүү гайхамшигтай. Гайхалтай тийм. Энэ бол одоо өнөөдрийн бидний ярих гэдэг энэ шинжлэх ухааны гайхамшиг маань шүү дээ тийм. Энэ одоо гайхамшиг нь байсан юм аа. Ингэж нэг хэлэхгүй л аль нь гайхамшиг байсан юм бэ гэх хүмүүс гайхаад асуугаад байсан. Энэ гайхамшиг нь хайж шүү гэд. Тийм ямар ч юм энэ гайхамшиг нь байсан. За ямар энэ гайхамшиг дээр нь одоо юм цөмийн бөмбөгийн туршилт хийж илрүүлжсэн тухайн нэг юм маш сонирхолтой түүхийг яриад тэр ерөнхийдөө өндөрлөе гэж байна. За энэ ингэж байгаа. Ер нь бол 2 дугаар дайны дараа барок гэд нэртэй олон улсын тийм цөмийн энергийн ерөнхийдөө цөмийн энерги чинь баахан бөмбөг дэлбэлээ ингээ хийчихгод тэр нөө олон улсууд чинь хэлж хүй хэдүүлээ энийга нэг жоон боли юу яа энгийн зорилгоор бол айгуу гой ашиглаж болох юм байна. Энэ одоо дайны зорилгоор бол ашиглахгүй гэдэг нэмэрхүү юу болсон одоо нэг хурал болсон барокийн. За тэгэнгүүтээ ингээ за окей гэж бүгдээрээ окей гэсэн би чинь зөвлөлт бас үгүй би тэгмээрг байна гэдгсэн. За ингээд ерөөсөө энэ нэг хурал зөвлөх юм бол ингээд хот олж ийн гэсэн үг тийм. Одоо ерөөсөө нөө улсууд чинь за зөвлөлт талбарт улс тэхгүй байх юм бол би ч гэсэн тэхгүй. Тэгээ би ч гэсэн ингэн гэсээр аваад энэ одоо нэг ёсондоо дэлхийн цөмийн зэвсгийн өрсөлдөөн болж байна. Arm race болж байна. Тэр ерөөсөө энэ нэг зэвсгээрээ өрсөлдөөд хэлж ийн гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр одоо бас л ингээл дайнд бэлдээл хэлж ийн гэсэн. Дахиад хоёрдугаар тань дөнгөж дуусчаад хахад л дараагийнхаа танд бэлдээл ингээд хэлж байгаа байхгүй тийм. За ийм харамсалтай бас. За тэгээ цөмийн бомбыг одоо туршилтуудаас нь болоод нэг агаар мандалд айгүй их тийм цацраг идэвхтэй юм дэгдээд эхэлж байгаа. За шууд мэдгэж байгаа шүү дээ тийм цөмийн бөмбөгийн цацраг идэвхийг ингээд хэмждэг юмар ингээд зөвхөн тэнгэрлэгөө харуулангууд л ингээд шууд гэл ингээд нөгөө юмнууд нь хэмжээд эхлэнгүүд хүн болохоо байлаа агаар мандал дотор чи бөөн юм цацраг идэх болоод эхэллээ. Энийг одоо бас ингээд болигээд ерөнхийдөө 1958 онд Женевт хурал болоод байсан. За тэгээд цөмийн бөмбөгийн туршилтыг хориглох тийм уулзалт зохион байгуулсан. Туршилтыг хөвлөө хэдүүлээ. Тэ иймэрхүү байдлаар ингээд олон улс амжилттай болсон. Тухайн үед бол ингээд бүгд за окей нэрээ тийм байна. Чи та баларлаа шүү дээ. Амьсгалж байгаа агаар маань ингээд цөмийн бөмбөгийн ордлоготой болчоор бид нар чинь одоо ингээд яах юм бэ гээд за бүгдээр цөмийн бөмбөгийнхаа туршилтыг зогсоосон байдаг.
За тэнгуүч л мэдрэгдэн шүү дээ. Шууд ингээд нэмгэж гэнэ үү, багасж гэнэ үү, ихсэж гэнэ үү гэдэг нь шууд агаараасаа хэмжиж болохоор нэг бие биенийгаа тагнчин л гэсэн үг шүү дээ. Агаараа хэмжээл тагнчин гэсэн. За тэгсэн чинь итгэлцлийн асуудал үүссэн. За агаар мандал мусанд хийж байгаа туршилтыг бол бид нар мэдчих чадна. За агаар мандлаа хэмждэг юм уу? Альсвал ингээд ус мусан дотор бол ингээд чихтэй сонсч идэг байхгүй. Тэр дотор бүм гээл сонсогдно гэсэн. Дэлхийн баг нөгөө талд дэлбэлэхэд эсрэг талд ингээл сонсдог төхөөрөмжүүд чинь сонсоод хүү энэ сая нэг юм дэлбэрчлээ. Энэ хин нэгэн цөмийн туршилт хийгээд байгаа юм биш үү гэд иймэрхүү асуудал үүснэ гэсэн. За тэгээд нэг хачиргалтай юм болсон. Нэг юм илрүүлж чадахгүйсэн. За агаар мандал дотор усан дотор дэлбэлэх. За сансар мансар дэлбэлэх юм бол бүгдээрээ мэдчихнэ. Харж штэ тэр чинь хөө тэр юу вэ гэдэг. За тэгсэн чинь газар дотор дэлбэлэхээр одоо газар доор дэлбэлэхээр мэдэгддэггүй юм байна. Тий. Тэр одоо доор нэг зайтай байж ах юм байна. Тий газар ухаад нүхэн дотор дэлбэлчихэр одоо хинч мэддэггүй. Агаар мандал тэр чинь нөгөө цацар гэдэг нь ялгахдаггүй. За газрыг хин нэг нь чагнаад нөгөө нэг хин имээ вүлээ. Ноостовч зар хуваагчин тий хуваагчин имээ тий ингээд бас чихэн хөрөхгүй байгаа байхгүй тий. Тэгээ усан дотор хөрөөд байгаа байхгүй хуваагчин имээ. Газар чагнаад ингээд мэдхгүй ангууд нь гарууд бүгдээр ингээд шууд газар дотор дэлбэлээд эхэлсэн. За тэрийг нөгөө сейсмик аппаратууд гэж байдаг. Одоо ерөнхийдөө нөгөө газар хөдлөлтийн л төхөөрөмж гэсэн үг шүү дээ хэмждэг. Тийм төхөөрөмжүүдээр бүртгэж авахаар энэ газар хөдлөлчүү тест болчихоо нөө цөмийн бөмбөгийн туршилт олчихоо гэдэг бид нар ялгаж бас чадахгүй. За тэгээд ялгалаа ч гэсэн одоо хаана болчихоо хэн хийчихв гэдгийг бас мэдэх боломжгүй байсан. За тэгээд итгэлцлийн асуудал болж үүсэж байгаа. За тэгээд 1963 онд бас олон улсын цөмийн бөмбөгийн тестийн тийм бас зөвшөлтслийн гэрээ болсон байдаг. За тэрэн дээр болохоор ерөнхийдөө агаар мандал тэ гадаад сансар усан дотор одоо энэ цөмийн туршилт хийхийг хориглоно гэсэн байдаг. За тэгэхээр яах вэ? Газар доор хийхийг хориглоог байх нь шүү дээ. Энэ хуулийн зорхоо гэрээнийхээ зорхыг ашиглаад гарууд бол ингээд туршилтаа хийсээр л байсан гэсэн. Яг үнэтэй. За тэгээд ерөөсөө энийг зохицуулаад цэцэр гэдгийн аюулгүй байдлын үүднээс цөмийн бөмбөгийн туршилтыг газар доор хийя гэдэг бүр сүлдээ зөвшөлтөл өрсөн. За хэдүүлээ яг ингээд цөмийн бөмбөгийн юм хий шиг ядаргаатай бүгд л хийгээд байгаа ингээд те. Гэхдээ газар доор хий шүү. Битгий агаар мандал бохирдуулаад битгий ус мус бохирдуулаад гэдэг. За тэгээд иймэрхүү зөвшөл эцэст бол ерөөсө цөмийн бөмбөгийн хийцгээ яэл гэдэг дээр тохирсон гэсэн. За тэгээд сейсмик төхөөрөмжүүдийн тэр өгөгдлүүд цугларж байгаад дэлхийд даяар сейсмик төхөөрөмжүүд газар хөдлөлтийн хэмждэг төхөөрөмжүүд чинь бүгдээрээ л ингээд чагнаж байгаа шүү дээ. Баахан хуваагчин имэнэрлэн гэсэн. За хуваагчин имэнерийн зөвлөл бол ингээд те. За надад иймэрхүү юм бүртгэгдсэн, надад иймэрхүү юм бүртгэгдсэн гэдэг ингээд ингэж байгаа. За тэгэхээр одоо яах вэ? Дэлхийд дотор дамжиж байгаа тэр дуу гэдэг юм чинь болохоор одоо зайнаасаа хамаарад ингээ уруу квадратаар багасж байгаа энэ гэдэг ганц хоёр физикийн мэддэгдэхүүн бол байгаа. Тэгэхээр тэнд байсан хуваагч имэд тэгж сонсогдсон ийм одоо тод сонсогдсон тэнд байсан хуваагч имэд арай сул сонсогдсон. Тэгэхээр энэ нөхөр бол тэр хуваагч имэд илүү ойрхон байна гэх байдлаар бид нар бол яг хаана болсон юм мэдчих чадна. За гэхдээ тэр нь газар хөдлөлтөө үгүй юу гэдгийг бас мэдчих чадахгүй. Тэгэхээр энэ дэр нөгөө нэг юу ч аюу хэрэг болж байгаа биз. Долгионыг задлж уншдаг, долгионыг анализ хийх буюу долгионыг задлж шинжлэх арга чи аюу чухал болж байгаа. Одоо нөө манай Фуригийн хургалт одоо Фуригийн хургалт хэрэг болж ин гэсэн. Тэгсэн чинь нэг том асуудал үүссэн. Нөгөө нэг асар их ингээд үйлдвэрлэгдэж байгаа тэр баахан сейсмик төхөөрөмжүүдийн өгдлүүдийг бид нар боловсруулахаар Фуригийн хургалт өөр бол маш их өндөр энэ тооцоол шаарддаг ийм юу байхгүй юу. Одоо нэгсэнтэй computational power буюу компьютерийн тооцооллын хүчин чадал шаарддаг ийм функц. Ийм одоо зүйл гэсэн үг. За тэгэхээр энийг нь хийх гэсэн чинь за ямар ч байсан айгүй их тийм мэдээлэл боловсруулах юм computational power буюу ийм тооцооллын хүчин чадал хэрэг болсон болохоор бид нар энийг бол хийх боломжгүй төрж ирсэн. Одоо нэгэсэндээ яг ингээд дагуу нь бол хаана байгааг мэдчих гээд байдаг. Хэр гүнд дэлбэлсийг нь мэдчих гээд байдаг. Бүр ингээд хэр хүчтэй дэлбэлсийг нь хүртэл мэдчих гээд байсан байхгүй. Даанч тэгээд нөгөө компьютер нь хөрөлцөөгөө нэг үс нэвтргийн үргэлэн алгоритм багаадсан гэсэн. За тэгсэн чинь тухайн үед болохоор нөгөө нэг Америкт чинь ингээл бас цөмийн мөвийн конференц центр болж яадаг. Тэр мөрөн дээр суужсэн Джеймс Кули, Джон Турки гэдэг хоёр хүн байж байгаа. Түки гэдэг. Энэ болохоор ерөнхийдөө нэг нь бол энэ физик талаас нь, шинжлэх ухааны талаас нь, нөгөөт нь математик талаас нь тэр хурлыг бол ингэж бас ингээд хариуцж сууж исэн юм хоёр хүн байхгүй. Өвдцсэн хоёр нөхөр тэр юу яриад байгаа болоо ингээд тэгээ нэг нь бүр унтчих гал нөгөөх нь болохоор цаасан дээр нэг юм ирээчээ суугаадсан шүү. Тэгэл нөгөө унтчихсэн нөхөр уудж өгөх гэж байгаа л тэгэл хажуу талаар нөгөө математикч руу гарсан чинь нөгөө математикч нэг юм сараачаал сууж.
За энэ чи юур сарагч байгаа гэсэн чинь би нэг фүрийн хургалтыг ингэж илүү хялбархан ингэ тооцоолдог, илүү бага юугаар тооцооллын хүчээр хийх боломжтой ийм ачиргалтай юм ингээд бас ингээд хийгээ сууж ингээд энэ баг ингэж болох юм шиг өсч хүн нэрээ тэгж болох юм уу гэд. Тэгээд тэрийг шууд тэр хоёрч эрдмийн ажил болгоод шууд алгоритм бүтээгээд тэгээд амжилттай сейсмик төхөөрөмжүүдийн өгдлээд хуваагчийн эмээнэрийн зөвлөл төр тэрийг авч тавиад бүр хаана яг хизээ ямар гүнд хэр хүчтэй цөмийн бөмбөг дэлбэлсэн бэ гэдгийг бүх мэдээллийг гаргаж ирж чаддаг болсон. Даанч энэ бол ерөнхийдөө хоцорсон байсан гэсэн. Хэрвээ энэ нөгөө нэг arms race гэсэн штэ нөгөө баахан зэвсгийн өрсөлдөөн болоодсон штэ бүгд цөмийн бөмбөг хийж эхлээл ингэдсэн шүү дээ. Туршилт хийгээд байгаа хин хийгээд байгаа нь мэддэггүй. Энэ ямар ч сан л хийгээд байна. Нэг юм газар дүг гэл ингээд яагаад гэх хин нэг нь хийгээд дээ штэ гэд ингээд бүгд ингээд сандраад ингээд уралдаа хийгээд байгаа байхгүй те. Энээс нь өмнө энэ аргыг нээсэн байсан бол одоо энэ хурдан фүрээ хургалт гэдэг fast Fourier transform гэж нэрлэдэг. За энэ хурдан Fourier хургалтын алгоритмыг одоо Джеймс Кули, Джон Туки хоёр нээсэн байсан бол өнөөдөр ерөөсөө хүн төрөлхтөн цөмийн бөмбөгийн аюулаас цөмийн дайны аюулаас игнэг цалцсан цөмийн бөмбөгийн аюул гэж мэдгүй сууж явах хэрэгтэй байсан. Өнөөдөр бол бид нар бол байнга айц дотор байж байгаа шүү дээ. Нөгөө хоёр том гүрэн чинь баахан цөмийн бөмбөгтэй энийг хизээ харавчих юм бол тэгээд тэр ч юм одоо нэг нь бүр дайны нөхцөл байдалтай байна гэж айгүй тийм төгшүүртэй нөхцөл байдалтай гэж байгаа байхгүй тий. Одоо дэлхийг хэдэн 100 удаа устгах хэмжээний ийм цөмийн бөмбөг бие юм дээр ингэсэн тэнд ганц ч хүн үлдээгүй байсан ч өөрөө устгадаг ийм систем хийсэн байгаа байхгүй. Нэгсэндээ алдаа малтаа гарах үедээ гэж ажил. Яг үнэн тий. Энэ зүйлийг л хийсэн байсан бол нөгөө нэг чи туршлал хийчлээ гэдэг бие биенийхээ мэдчих болохоор тийм хянаад одоо энэ хизээ чи юм цөмийн бөмбөглөл дахиж бид нар хийхгүй байх боломж байсан. Их сонирхолтой. Энэ тэгэхээр Fourier-ийн хургалт нэг жоохон л одоо тий энэ хурдан Fourier-ийн хургалт арай эртэл гарсан байсан бол бид нар ерөөсөө ийм юу хийх шаардлагагүй байсан. Цөмийн бомбог хийх боломжгүй байх байсан гэсэн. Бүгдээр уг нь хүлэн зөвшөөрсөн байсан шүү дээ. За окей, зөвлөлт нь хүртэл ингээд хүлэн зөвшөөрсөн. За окей, тэгээ болио гэдэг. Тэгээ ямар ч ирүүл хүний ухамсараар ботсон гэсэн чинь нөгөө хүний өмнө те би цөмийн бомбог хийн гэж хэлэх чи өөрөө маш тийм этикгүй, маш моралгүй юм одоо юу яс зүггүй юм ачим болох гэдэг байгаа байхгүй. Гэхдээ нууцаар хийгээд байгаа байхгүй тэр чинь яхаа өөрсдөө хамгаалах нь зөв шүү дээ те. Нэг нь хийгээд эхлэнгүү нөгөөд нь заавал хийж таарна. Тоглоомын ланлаар мэддэг байсан бол ингэх боломжтой байсан. Гэтэл энэ хурдан Fourier-ийн хургалт гэдэг зүйлийг айл эрт 150 жилийн өмнө манай Gauss аль хэдийн нөгөө хийцэн байсан. Энэ зүйлийг бол хийцэн нөгөө Норгноос нь олдож байгаа байхгүй те. Juno астероидын тойрог замыг шинжлэхж хагаад ингээд зохион бүтээсэн байсан. Ийм сонирхолтой зүйл болж ирсэн. За тэгээд ямар ч хэлсэн Fourier-ийн хургалтад бол ийм мундаг юм байдаг. За цаашаага ингээд явах юм бол хугацааны цовоо гэдэг нөө цаг хугацааг урьдчилан хамгаалдаг. Одоо юу гэдэг нөө цаг уурыг байна, эсвэл энэ үнийг байна гэдэг ч юм уу те. Энэ бүх зүйлийг хийх боломжтой. За дээрэс нь оптик Fourier хургалтууд энэ төр гэж байгаа. Одоо нөө зурган дээр хийдэг хургалтууд зурган дээр хургалтын гүтэл ингээд юу байгаадсан шүү дээ. Зургийг боловсруулаадсан шүү дээ. Жижигхэн болоо шахаж махаал байсан. Иймэрхүү зүйлүүд хийж болж байна. Бас нэг сонирхолтой юм болохоор хиймэл оюухан дээр ингэж ашигладаг. Одоо хиймэл оюухан дээр хамгийн гарч ирсэн тэр нөө deep learning буюу юм гүн сургалтын алгоритм ч юм болохоор ер нь нүд хиймэл торлого өргөж байсан байхгүй. Ийм таньдаг, зураг таньдаг. Тэгсэн чинь бид тэр дууг тэргээр таниулахтай яадаг гэхээр нөгөө нэг Fourier-ийн хургалтаар оруулчихна. Ингээл нэг зургийг чинь ингээл Fourier-ийн хургалтаар оруулангууд юу гарч ирж штэ тийм график гарч ирж штэ энэ давтамжийн юм байсан энэ давтамжийн юм байсан. Тэгвэл дараагийнх нь мөрийг дахиад ингээд ингэж хийгээд дахиад босоогоор ингэж хийнгүүт тэр зургийн одоо хоёр хэмжээст Fourier хургалт гэдэг юм болдог. Энэ зургийг нь одоо нэгэсэндээ дууг одоо зургийг бол ингээд таньчихж байгаа. Дууг болохоор яг тэрнтэй адилхан ингээд бас юм зураг болгочих болдог байхгүй. Давтамжуудаар нь ингээд зураг болгочих бол. Тэгвэл тэрэн дээр нөгөө хүмүүсийн ярианууд альсгуулт юу гэдэг дуу хөгжмөний одоо дүрс гараад ирдэг. Ийм янз бүрийн дүрс одоо дуу хөгжмийг бид нэг царайг нь харж болно гэсэн үг шүү дээ. Зургаар харж болно гэсэн. Зүгээр ийм нэг юм зүйл биш. Энд чинь бүр ингээд бүгд яг хамт шиг ч юм уу дүрс шиг ингэж харагддаг. Тэгвэл нөгөө нэг зураг таньдаг хиймэл оюуханд өгчөж байгаа. За тэгэхээр дууг шууд тэгээ таньчихна. За аав гэж хэлж гин, ээж гэж хэлж гин. Тэр бол ерөөсөө нэг давтамжаар нь бид нар шинжилгээ хийж байгаа болохоор тэр хандс л гэсэн үг юм байна. Тий, яг хандс шиг тий. За энэ хин гэж байна. Эмэгтэй хүн жоохон нарийнхаа ярих юм бол жоохон тэр ханд дээшлэн. Эрэгтэй хүн бол жоохон доошлно. Удаан хэлэх юм бол жоохон хавтгай болно. Гэтэл нөө зураг таньдаг нөхөр чинь бол өвн тэр ханз байна гэдэг бид нар гараараа бичсэн ханзыг хүртэл гараад таньдагтай адилхан тий. Ийм мундаг юмгээ бид нар бол одоо Alexa Google Google чинь хөөе Google-ээ гэдэнгүүт хөөе яасан гэдэг ингээд таниад байдаг чинь бидний дуу аяыг танихад хүртэл Fourier хургалт ингээд хийгдэж байдаг. Энэ мэтчлэн зураг танихад хүртэл Fourier хургалт хийж байна. За энэ
цаашаа ярих юм бол бас зөндөл юм байна л да. Холограм нөө интерферометр, телескоп, мископ гэдэг нөө харн хин зураг мургийг авсан энэ төр чи бүгдээрээ цааталт нь фөрөгийн ургалт хийгдчихэдэг. Тийм болохоор одоо хүн төрөлхтний хийчихэд хамгийн мундаг багаж интерферометр гэдэг багаж ч юм уу те бүгдээрээ фөрөгийн ургалт хийж. Бидний өдөр тутам краман дотор альсгүйн компьютер дээр интернетээр бүх зүйлүүд фөрөгийн ургалтаар явж байна. Бүх шинжлэх ухааны үндэслэл фөрөгийн ургалтай. За санхүү эдийн засаг дээр хүртэл фөрөгийн ургалтыг ашиглаж байна. Фөрөгийн ургалтал ерөөсөө энэ манай нийгмийн манай шинжлэх ухааны хүн төрөлхтний хамгийн том юм олд амжилт хамгийн чухал юм зүйл байсан байна. Том юм таны бодолч дээр байна уу тий? Оо тийм ээ шүү дээ. За хүрээ ургалтыг үнэхээр лавшруулж сонирхмаар санагдлаа. Хүрээ ургалтын хамгийн гайхалтай юунууд гэд хайлтууд тиймэр санагдлаа. Маш их баярлалаа. За нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар өдөр бүр шин түлээж юу болно. Ногоо ирээдүйг хөгжүүлэх MMS компани маань ивент этгээ ажиллалаа. Нэвтрүүлэг NTV, Од Мундар радио 107 83.3 гэсэн ослогоор та бүхэндээ хүрлээ. Тэгээ маш олон шин зүйлийн очийг асааж байгаа хасаадаа их баярлалаа. Тэгээ дараагийнхаа дугаараар эргэн уулзцгаая. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудтай баярлалаа. Од Мундар сувг нь энэ мэдчлэн таны мэдхүү мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүүг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Та нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр буюу 1000 нэвтрүүлгийг 100 мянган төгрөгөөр үнэлээд биднийг дэмжээрэй. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан таны мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од Мундар нэр дээрх Худалдаажлын банкны данс байгаа 4191 Тэг 4 518. Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Од Мундар сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.